Сайн байцгаана уу, та бүхэнд Elleebana брендийн хөмсөг сормуусны үйлчилгээнд ашиглах багц бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. За, ингээд Elleebana бренд Elleebana Lash Lift, Elleeflex Profusion гэсэн хоёр бренд бүтээгдэхүүнээс бүрдэж байгаа. Монголчуудын хэлж завшсанаар бол хөмсөг сормуусны хийм гэдэг бол манай бренд бүтээгдэхүүний хувьд бол энэний эсрэг буюу эсрэгээрээ үсийг ургуулах, өтгөрүүлэх, чийгшүүлэх. За, тэгээд илүү бүтцэд нь анхаарахад нөлөө үзүүлдэг ийм бүтээгдэхүүн. Кератин орсон арилгатай бүтээгдэхүүн байна. Эхний багц маань Elleebana Lash Lift гэж байгаа. Lash Lift буюу өргөх үйлчилгээ гэсэн үг. Хэрвээ та мэргэжлийн хүн бол тус бүтээгдэхүүн 2-оос 3 минутанд үйлдэлээ үзүүлдэг. Ингэхлээр нэг үйлчилгээ 20 минут дотор дуусна гэсэн үг. А Elleeflex бол илүү гэмтэлтэй. За, магадгүй та сормуус суулгасараа таны үс ургахаа больсон байгаа тохиолдолд эмчилгээ хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр Elleeflex илүү тань тохиромжтой гэсэн үг. Хөмсөг сормуусыг өргөхөд савуу хэрэг болдог. Гэхдээ Elleebana брэндэд савууч ашиглахгүй байж бас болдог байгаа. Гэхдээ энэ хоёр брэнд бүтээгдэхүүнд багц савуу орсон байгаа. Хэрвээ та хүсвэл Ellie Balm нь бас авч болно. За, Regen буюу 3 дугаар үйлдэл. 3 дугаар үйлдэл гэдэг маань Botox үйлчилгээ гэсэн үг, таны гэмтэлтэй байгаа үсэнд тэжээл болох үйлчилгээ үзүүлнэ. Магадгүй та хөмсөг сормуусанд tint хэрэглэж байгаа тохиолдолд Regen-ийг бага хэмжээтэйгээр хэрэглэхэд энэ үйлдэл маань илүү хүчтэй болж будыг удаан хугацаанд барихад тус болдог. За, тус брендийн маань давуу тал юу вэ гэхээр rod байгаа. Нүдний хэмжээнд таарсан, за, мөн сормуусны уртад таарсан хэмжээтэйгээр зориулагдсан зориултын rod. Та энэ rod ыг цав ашиглахгүйгээр арьсны гадаргуу дээр шууд тавихад шууд арьс руугаа бумдаж ордог гэсэн үг. Мөн нүд хөдлөхөд, те, хоёр тишээгээ зохих маань магадгүй айнахад таны нүдний хөдөлгөөний дагуу энэ rod маань хэвээ барьдаг гэсэн үг. За, багаж бол таны үйлчилгээг маш нягт, чанартай, үр дүнтэй болоход тус болох байгаа. Энэ багажийг Elleebana брэнд маань Японд захиалж хийлгэсэн байгаа. Зориултын ганг байгаа. Тэгээд мэргэжлийн хүмүүсүүд илүү тохиромжтой. Ганг маань уян хатан хөдөлгөөнтэй. За, урдаа үсийг салгах юм тусгай нарийн багажтай байгаа. За, дотроо Elleeflex нэгдүгээр lotion, хоёрдугаар lotion, Lash Lift lotion, Setting lotion гэсэн хоёр төрлийн lotion гүдтэй 15-ыг үржих нь 15, 30-ыг үржих нь 30 гэсэн ийм том жижиг савлгаатаар зарагдаж байгаа. За, тус брэнд бүтээгдэхүүн маань бас давуу тал нь ямар үйлдэлтэй байдгүй гэхээр зориултын хөөс байгаа. Ер нь бол хөмсөг сормуусны үйлчилгээг ус, тоос, будаг хүргэж болдоггүй гэдэг ийм зааварчилгаатай байдаг бол манай брэнд бүтээгдэхүүнд ус, тоос, будгийг хэрэглэж болно. Тэр үйлдэлийг шууд тэр даруй хэрэглэхэд ямар нэгэн асуудалгүйгээр таны сормуус өргөгдсөн, хөмсөг маань дээшээ барьсан байх болно гэдэг та санаа зовхгүй байж болно. За, ингээ мэргэжлийн хүмүүсүүдэд зориулсан хоёр багц бүтээгдэхүүнийг та бүхэн танилцууллаа. Дараагийнхаа reel ээр илүү төлхөө хөмсөг сормуусны үйлчилгээнд юуг анхаарах ёстой байдгийг хүргэх болно.